бүгдээрээ энэ үлдээ ухтаа кас ашиглаж чинь харагдаж хэсгээс кас санаагээд би энд fx гэсэн функцээ оруулаад өгсөн байгаа. Үгжээ шүү. Энэ чиг гэх юм уу шүү. График хэсэгт ороод чинь энэ хөтэ миний нүүтлийг хязгаарч өгч байгаа юм. За энэ fx гэсэн x-с асуугийн зөвхөн график x-с асуугийн гэт энэ зүгтээ буй хിവэр нот гэсэн. Одоо үүний дараа нь fx тэнцүү гэдэг айлгаж байгаа. Уламжлалт гэсэн ашигтай. Уламжлалт хараад энэ одоо энэ функцээ хийж байгаа. Гэхдээ тэнцүүж. Гэхдээ тэнцүүдээ энэ бодох гэдэг хэсэг ашигтай. Энэ функцээ маань шийдвэр гарч ирнэ. Тэгэхээр энэ функц маань манай энэ функцээ маань цэжигтэй цэгээ иш нь оруулж байна. Нэг би өмнө нөгөө график хэсэгтээ энэ функцээ чи оруулаад өгсөн гэсэн шүү дээ. Энийг яагаад оруулж өгсөн бэ гэхээр энэ ч шууд энэ цэгээ оруулахад хэлбэр аваачаас биш шүү дээ. Одоо ингээд аац. За энэ аац. За дараагийн цэг нь би дөрөв ингээд А гэсэн зэрэг манай чиншилж байгаа функц маань хэвчтэй зэн. За үүний дараа бүгдээ чиглүүлэгч байна. За энэ кассын оруулах мөр дээр чиглүүлэгч бичээд чиглүүлэгч функцны сонгоод манай функц fx гэсэн. Нэг дараа шууд энтер татвархад гарч ийн. Одоо энийг тайлбарлах хэрэгтэй. График хэсэг ороод бичээд y тэнцүү x дээр x тэнцүү 2. За энэ хоёр функцаа манай жижигдэх гэж байгаа функц маань за энэ чулуун хамгүй болчихсон. Дараа одоо нэгдүгээр бэрэг рүү уламжлалт авсан функцийг функцээ тгээс их буюу өсөх цавсан. Өсөх x тэнцүү гэсэн хэрэгстэй ашигтай. Тэгэхээр манай функц хасах хязгааргүйгээс 1, 1-ээс 2, 4-өөс их гэсэн завсар энэ функц маань өснө. Харин тгээс багыг x тэнцүү гэсэн хэрэгстэй ашигтай. 2-оос 4 завсар энэ функц маань энэ хэсэгтэй. Гурван хэсэг. За одоо дахиад энэ функцээс 2-оор ирнэ. Дахиад ихтэй тэнцүүчихэд тэнцүүдээр тэр энэ манай нуугтын цаг гэж. Тэгэхээр x тэнцүүний буюу наац маань нуугтын цаг гэж байна. За дахиад нуугтын аль хэнийг тгээс их гэхээр хот. Тэгэхээр энэ 1-ээс 2 завсар манай функц дотор байна. Мөн 2-оос нэмэх хязгааргүй байх зүйл манай функц дотор байна. За тгээс баг буюу бүтгэр байх гэсэн үг бол хасах хязгаар 1-ээс баг буюу хасах хязгааргүйгээс 1 хүртэлх завсартай манай функц бүтгэр байх. За бүгдээр одоо энэ шинжилснийхээ дагуу энэ гогобрэ шинжилгээтэй тэнцээ график ойрцоор зурдаг болсон. Үзэг гэдэг гэсэн ашигтай сурвал энэ ч яг манай функц хасах хязгааргүйгээс 1 дээр өсөд бүтгэр байна гэсэн. За энэний өмнө биднээс нэг энэ y-ийг тэнхлэх багтаа буюу x-ийн тийг байхад ханхи тийг байгаа юм гэж оруулж байна. Тэр зэгээ c тэнцүү тийг f. За тэгэх юм бол манай график маань энэ y-ийг тэнхлэх c зэрэг байна. За одоо график зураг ингээд үгээр өсөд тогтвороор биш. Чиглүүлэх шалганы тав биш. За одоо 2-оос 4 завсар. Тэгээ манай функц буурж байгаа. Тэгээд
4-өөс нэмж 2-оос нэмж цаадуудыг бүгдсэн хатгаар гэсэн тэгэхээр гэж байна. Тэгж зураг гэж бодож шүү дээ. Бэц багтаад чихүүдэж байна. За сая бүгдээрээ анхны өгсөн бүгдээ шинжилж графикийн ингэж ойролцоо таймлайнаар зурсан. Одоо энэгээ хэр төгссөн юм бэ гэдгийг энэ анхны бүгдээ гаргаад